За тэгэхээр үзэгчдээ улсын хурл сүүлийн өдрүүдэд анхаарал татсан нэлээд хуйлуудыг баталж байгаагийн нэг нь хөдөлмөрийн тухай хууль байгаа. За мөн дээрэс нь өнөөдөр улсын хурл руу орж ирсэн өвшөөллийн тухай хууль байгаа. Тэгэхээр хөдөлмөрийн тухай хуулийн төслийг боловсруулж ажлын хэсгийн ахлагчаар нь ажилласан улсын хурлын гишүүн мөн хөргөл манай студид ирсэн. Бид зарим хуулиудын тухай ярилцах болно. За хөдөлмөрийн хууль маш том хууль гэж анхнаасаа та бүр дахин дахин сануулж хэлж байгаа. Энэ бол зөвхөн нэг талын байр суурь 100% шингэсэн хуульч биш. Эсвэл бол гурван тал гуруула 100% сэтгэл хангалуунч биш. Гэхдээ хөдөлмөрийн харилцаа шинжлэхдгийн хэрээр харилцааг зохицуулж байгаа эрхцөө өөрөө бас боловсронгуй цаг үедээ нийцсэн байх хэрэгтэй гэж хэлсэн. Хууль эцэлэн батлагдчихлаа. За явж исэн зарим саналууд өөрчлөгдсөн ба хуулийн цэлт туссан байсан. Тэгэхээр одоо Монгол жишээд 1 сая гаруй хүн ажил хийж байна. Шинэ хуулиар хөдөлмөрийн харилцаанд орох гэвэл ямар зохицуултыг заавал мэдсэн байх хэрэгтэй болж таарч байна гэдэг дээр та юу гэнэ? За юуны өмнө энэ хуулийн одоо ол онцлог гэх юм бол нөгөө их хурл дураараа баталдаггүй хууль гэж санаа байна. Их хурл энэ хуулиас бусад хуулийг бол улс төрийн шийдвэр гаргаад өөрийнхөө олонхны саналаар батлаад хууль болгоо явна шүү дээ, тийм ээ. А хөдөлмөрийн хууль дээр бол заавалчгүй үйлдвэрчний эмнэл, ажил олгогч, худалдаач үйлдвэрийн санхам гэдэг нөгөө яг хөдөлмөрийн хүн, хөдөлмөр эсвэлж байгаа хүн хоёрын хоорондын харилцаа тэнцвэрлэдэг юм хууль. Тэгэд энэ хууль одоо маргааш эцэлэгдэн батлагдана. Тэгэд 2022 оны 1 сарын 1-ээс хүчин төгөлдөр үйлчлэж эхэлнэ. Хууль хүчин төгөлдөр үйлчлэх хүртэл 6 сарын хугацаанд энэ хуулийг сурталчлах, таниулах, олон нийтэд мэдээл хүрэх асуудлыг бол бид нар нэлээд эрчимтэй зохион байгуулъя гэж бодож байгаа. За гол мэдэх ёстой зүйл нь бол одоо ингээд энэ тэн гэж суулцахад бол хэцүү байна. Ер нь бол 166 зүйлтэй хууль. 2008 оноос хойш 8 оноос шүү дээ. Ажлын хэсэг гарч үйл ажил олгогч, ажил олгогчтой нэгдсэн холбоо, засгийн газар гээд 13 жил ажиллаж ийж энэ их хурлаар батлагдаж байгаа. Тэгээд яагаад ийм удаан болж байгаа юм бэ гэхээр сайн хэлээд байгаа нөгөө зөвшөлтийг бий болгох. 166 зүйл болгон өөрөө зөвшөлтөл дээр суурилсан залт. Тэгээд хүн одоо энэ хуулийг яаж хэрэглэх вэ? Юунд анхаарах ёстой вэ гэх юм бол одоо хөдөлмөр эрхэлж байгаа хүн болгонд, ажил олгож байгаа хүн болгон энэ хуулийг нэг удаа ч гэсэн уншаад үзээсэй. Үзэх хэрэгтэй. Заавал. Ялангуяа ажил олгож байгаа хүн үзэх хэрэгтэй, ажил хийж байгаа хүн үзэх хэрэгтэй. Тэгэд ерөнхийн нэг баримжаа авах хэрэгтэй байна. Аа тэгвэл өмнөхөөс ийм юм өөрчлөгдсөн байх шүү. Одоо ийм шин юм орсон юм байх шүү. Надаа ийм давуу тал, надаа ийм шин үүрэг нэмэгдсэн байх шүү гэдэг мэд хэрэгтэй байна. Жишээ нь ганцхан зүйл хэлэхэд ажил олгогчийн үүрэг эрх, ажилтны үүрэг эрх гэдэг нэлээд өөрчлөгдсөн. Ерөнхий санаа бол хуучин бол одоо энэ 99 оны хуулиар ажилтан ажиллаа хийн шүү. Ажил олгогч нь цалингийн олгогч шүү гэсэн зохицуулт байгаа шүү дээ. Энийг бол дэлгэрүүлээд ажилтан зүгээр ажиллаа хийх биш, жинхэнэ сэтгэлээсээ хийн шүү. Ажил олгогч буюу түүний бизнестээ үнэч биш шүү. Өрсөлдөөд өөр юм хийгээд сэтгэлээ одоо хоёр тийш нь болгоод авахгүй шүү. Ажилтан тийм ажил хийж яхад яг энд нь таарсан цалин хөлс олгохоос гадна ажил олгогч ийм хүний ажилтны хөдөлмөрөөр миний бизнес босох юм шүү. Ажилтан өөрөө сэтгэл хангалуун, цалин амдилт нь хүрэмжтэй, бүтээмжтэй ажиллаад ингээд сэтгэл хангалуун байх юм бол миний бизнес хэрэгтэй юм шүү гэдгийг ухамсарлах хэрэгтэй нэг асуудал. Ажилтан хүн ажил олгогчийг одоо өөрийн намайг нэг мөлчөд байгаа хүн гэж харах биш. Надад ажил өгж байгаа, миний амьдралыг залгуулж байгаа. Тэгээ энэ хүний бизнес, энэ манай компани бизнес ч гэдэг юм уу, манай одоо аж ахуйн тухайн аж ахуй нэгж байгуулгын ажил бүтээмжтэй одоо байх юм бол миний амьдрал бас сайжрах юм шиг гэдгийг ойлгох хэрэгтэй асуудал. Өөрөлдөл энэ нэг бид нар социализмаас уламжлаад ирсэн нэг ажил хийж байгаа нь бол мөжүүлж байгаа юм шиг те. Ажил хийлгэж байгаа нь нэг мөжүүлж юм шиг. Ийм тийм одоо хөдөлмөрийн харилцааны соёл үргэлжлээд байгаа байхгүй. Тэгэхээр энийг л бид нар засах хэрэгтэй байна. Энэ бол энэ хуулийн одоо гол санаа. Агуулгын тэнд явж байгаа. Хуулийн төслийн зарим хэлцүүлэгтэй холбоотой олон талын байр суурь ялангуяа сошиал дээр те гарч ирчихсэн. Тэгэхээр юу гэсэн бэ гэхээр жишээлбэл уурхаа ачт бол те бидний одоо нөгөө хоног дээр өөрчлөлт оруулаад чи бид нэгмээр байна гэдэг санаалаа хэлж байгаа. Энэ одоо жишээлбэл 14 гэдэг хоногоро батлагдах нь гэж юу ойлгож байгаа. А хоёр дахь болох төр ээлжийн амралттай холбоотой 15 хоног уу 21 хоног уу гэсэн нэг
одоо хилцүүлэг дээр эцэлж батлагдаагүй байсан нэг тийм залтууд байсан л да. Гэтэл хүмүүс маш их сонирхдаг. Энэ цоошин харилцаа л да. 99 оны хөдөлмөрийн хуулинд тусаагүй. Тэрнээс хойш шин төрлийн бизнес гарч ирээд ялангуяа Монгол улсад уул уурхай асар хурцтай хөгжөөд энэ одоо ротац гэж яриад байгаа. Солигдож ажиллах асуудал ротац. Энийг засгийн газар жасаа гэд нэрээр оруулж ирээд бид нар сая ярьж байгаа дуртай хэлж болох гэж байгаа. Тэгэхээр ээлж нь хоёр янзтай болох нь шүү дээ. Ердийн ээлжээр ажиллах бол нэг асуудал. Ортын ээлж гэдэг нь олон өдрөөр ажиллаад олон өдрөөр амрах асуудал ярьж байгаа. Тэгээд засгийн газар саналаа оруулж ирэхдээ 21 хоногоос дээш ямар ч тохиолдолд ажиллахгүй шүү. 10-аас доош хоног ямар ч тохиолдолд амрахгүй шүү. 10-аас илүү л амраа шүү. Тэгээд энэ хоорондоо одоо хоорондоо тохирох ёстой мө гэдэг санал оруулж байна. Хилцээ үржигтэл уул уурхайн үйлдвэрчний эвлээс маш олон уурхайчдын ар гэрээс өөрсдөөс нь улсын их хурлын гишүүдэд ажлын хэсэгт ямар санал ирсэн бэ гэхээр энийг нэг жигдээд өгчүүл яасан бэ? Яг л зарим газар чинь үйлдвэрчний эвлэл нь муу ажиллаж байна тийм ээ. Зарим газар нь үйлдвэрчний эвлэл нь сайн ажиллаж байгаа ч гэсэн ажил олох чинь давмгаалаад байна. Тэм учраас адилхан 14 болгоод өгөөч ээ. Ар гэрийн амьдралд хэрэгтэй байна. Тэгээ бид нар ярьж байгаад самлын нь бол 14 гэдэг нь хүлээж авсан. Өөрөөр хэлбэл 14 хоног ажиллана 14 хоног амарна. Гэхдээ уурхай өөр өөр тийм ээ. Том уурхайнууд байна. Хот суурин газраас хол уурхай, ойрхон уурхай, орон нутгийн уурхай гэдэг. Тэгэд бид нар ямар уян хатан зохицуулт оруулсан бэ гэхэлээ ямар тохиолдолд 14-өөс илүү хоног ажиллахгүй шүү. А тэгэх юм бол ажилласан өдөрт нь яг тэнцүү хоногоор амраан шүү. А гэхдээ 14-өөс доош хоног ажиллах шаардлагатай уурхайнууд байгаа байхгүй. Жишээ нь орон нутгийн жижиг уурхайнууд бол жишээ нь 7-7 хоногоор зөөд юм байна хүмүүс. Ийм тохиолдолд болно. А гэхдээ 7 хоног ажилласан бол 7 хоног амраан. 8 өдөр ажилласан бол 8 өдөр амраан. Ийм зохицуулт үн хатан зохицуулт туцаж өгсөн. За тэр жилийн ээлж амралтын хувьд бол одоо бол таа мэдж байгаа шүү дээ 15 хоног тийм ээ. Тэгээд ажилласан жилээсээ шалтгаалаад 3 5 7 9 13 гэдэг нэмэлт өдрүүд байгаа шүү дээ. Энийг бид нар бол ажлын хэсэгтэр энэ нэг мөс 20 болгочул яасан юм бэ? А тэгээд нэмэлт өдрөө өхүүгүй юу гэдгийг ажилтан ажил болгогч нар одоо хорондоо ярьж үйлдвэрчний эвлэл ажил олгогч нь төлөөлөгч нь хорондоо яриад зохицуулж байгаа юм яасан бэ гэдэг санаа байх юм. Тэг ингээд хилцүүлэг хийгээ явж хахад энэ удаадаа бол одоо хуучнаар нь үлдээе яа. 15 хоног ажиллаад 15 ажлын 15 өдөр жилийн ээлж амралтаа амраад тэгээ ажилласан жилээс шалтгаалаад нэмэлт өдрүүд амарч яа гэдэг энэ зохицуулт нь буцаад одооныхоороо буцаад орцсон хэвээр байна. Хөдөлмөрийн маргаантай холбоотой асуудал байна. Одоо хөдөлмөрийн маргаан маш их гардаг тийм. Өөрөөр хэлбэл ялангуяа төрийн албанд зам сүрийн нам солигдлоо, ирлээ, дарга солигдлоо, тэр намын хөшөөл халлаа. Тэгээд шүүхтэр очиод ажилтны тал шийдвэр гарлаа. Ажилгүйсэн хутааныхын цалинг барагдуулаа гэж төсөвдөр тэр бумаас тийш төгөрг энэ хүн олгорол асуудал гарч ирдэг. Энэ маргаан үүсэх өөрөө бол яг таны сайн шин хэлж байгаа устрын нам солигдлол төрийн албан хаагчдыг ингээд хамгаалан халлаад байгаа асуудал бол яг энэ хөдөлмөрийн хуулийнхаа суур зохицуулт бас холбоотой асуудал биш байгаа байхгүй. Энэ бол төрийн албатай холбоотой асуудал. А гэхдээ төрд ажиллаж байгаа хүн ч гэсэн хөдөлмөрийн хууль үйлчилж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол энийг нэлээд наривчлал зохицуулаад ажил олгогч, ажилтан хоёрын эрх үүргийн одоо нэлээд тодруул тусгасан. За ажил одоо олгогч тэр хүнийг ямар нэгэн үндслээр ажиллаас нь одоо буруу халлаа гэдэг маргаан гарах юм бол тэр шүүхээр явдгаараа яваад ингээд шийдэгдээ дуусна. Гэхдээ энэ дээр орж байгаа том өөрчлөлт гэх юм бол бид нар маргааныг аль болохоор одоо шүүхэд хөрөхгүйгээр байгууллага дотор нь нөгөө маргаан таслах зөвлөлөөрөө эсвэл арбитраар хөдөлмөрийн арбитраар хөдөлмөрийн маргаан зохицуулах зөвшөөрлөгчээр дамжуулж шийдвэрж яа гэдэг нэгэн тийм процедур гаргаж өгсөн. А цөөхөн хитэн маргаан нэг бол шууд шүүхээр шийдэж ахаар. За энэ дээр гол энэ ажиллаас буруу халлаа гэдэг дээр ямар проблем үүсэж байгаа юм бэ гэхээр хүний ажиллаас нь халж болно. Тийм ээ. А гэхдээ процедур багс та. Процесс багс та. Тэгэхээр шүүх бол ажил олгогч нь тийм гомдол гаргаад идэх байхгүй. Одоо дандаа нөгөө ажилтны тал шийдчихэд байна. А тэгэхээр шүүхийнхэнтэй уулзаад яриад ингээд нөгөө сүүлийн 10 жилийн энэ ажлаас үнэлгээгээр харсан хэрэгүүдийг ингээд судлаад үзэхлээр шүүхүүд дандаа зөв шийдвэр ихэнхдээ гаргаад байгаа. А шүүх юу гэхэд байгаа вэ гэхээр процесс байх хэрэгтэй. Процедур байх хэрэгтэй.
жишээ нь одоо хүнийг ажлаас нь хална гэдэг. Чамайг ажлаас халлаа. Яг зайл гэдэг одоо хаалгад өгчих тухай асуудал биш байгаа байхгүй тийм ээ. Тодорхой хэмжээнд тэр чинь тушаал заавар гарах хэвээр, ажил хүлээлцэх хэвээр, үнэлтийн зааж өгөх хэвээр. Тийм юм байхгүйгээр ер нь нэлийн асуудал гараад байгаа. Ялангуяа төрийн албан. Тэр энэ үед бол нэлийн наривчлал зогцолж өгсөн. Аа тэгэд одооны хуулиар бол бид нар марган нэг нөгөө ганцаарчсан марган хамтын марган гэж ялгаад байгаа байхгүй юу? А гэтэл марган ганцаарчсан хамтын гэхээсээ илүү эрхийн марган сонирхлын марган гэдэг нь илүү одоо амьдралд нийцсэн ялгаа болчиход байгаа. Эрхийн марган гэдэг нь чи та бүхэн хоорондоо хөдөлмөрийн гэрээ байгуулчаад та хөдөлмөрийн гэрээгээ биелүүлээгүй байх юм бол эсвэл хөдөлмөрийн гэрээгээ хойлоо хоёр өөрөөр тайлбарлах юм бол энэ нэг нэгэнт үүссэн эрх үүргийг хоёлоо тайлбарлаж байгаа учраас энэ эрхийн асуудал гэж байна. Аа сонирхлын марган гэдэг нь гэрээ байгуулагдаагүй голцоо хамтын харилцаан дээр. Жишээ нь одоо нэг байгууллага ажил олох хэрэгтэйгаа, үйлдвэрчний нэрлэл нь ажил олох хэрэгтэйгаа, эсвэл нийт ажилчид нь ажил олох хэрэгтэйгаа хамтын гэрээ байгуулах гэж байна шүү дээ. Хамтын гэрэн дээр байгуулагдаагүй гэрэн дээр одоо марган гарч болно. Тэрийг бол сонирхлын марган гэж ялгаж байгаа. Ингээд ялгаж салгаж, ер нь олон улсын төвшинч гэсэн тэгж ялгаж салгаж өгч байгаа. Гэх мэтээр ингээд нэлийн ялгасан гол санаа нь бол аль болохоор тэр байгууллага дээрээ, тэр ажлын байран дээрээ ойрхон асуудлыг шийдье. Тэгэхгүй би шүүхөр явах гэж аягүй удаад байгаа. Одоо ялангуяа цар тахалтай холбоотойгоор ажиллах орчин нөхцөл тийс өөр болж байна те. Гэрээсээ ажиллаж, хагас цагаар ажиллаж, замун дээрээс нь зарим өдөр ажиллаж, за эсвэл бол янз бүрийн шалтгаанаар ингээд ажиллах хэлбэр өөрчлөгдөж байгаа. Энэ тохиолдолд хөдөлмөрийн хөлсийг яаж тохирох вэ? Энэ тохиолдолд шин зохицуулалт хуулинд яаж тогтсон? Одоо бид нар биошин 18 оноос шин хөдөлмөрийн хөлсийг ажиллах хэрэг ахлаа явьж байгаа байхгүй юу? Ахалж исэн анх ажлын хэсгийг ахлаад хуулийн төсөл дээр ажиллаж эхлэснээс хойш чинь өнөөдрийг хүртэл 3 жилийн хугацаанд энэ хөдөлмөрийн нөхцөл байдал зах зээл шал өөр болчихж байгаа байхгүй юу? Тэгээ угасаач гэсэн хамгийн их хурдан өөрчлөгдөж байгаа хөдөлмөрийн зах зээл шүү дээ, тэ. Энэ нөгөө технологийн хөвсгөл, дижитал хөвсгөл, мэдээллийн хөвсгөл гэдэг. Тэгээд үйлдвэржилт ч гэсэн өөр болоод шүү дээ. Тэр энэ бүгднтэй нь уялдуулаад бид нар нэлээд олон шин зарлтууд орсон. А гол санаа нь бол төрөний миний хэнийг хэлээд байгаа. Ажилтан ажил олгогч хоёр бол зүгээр хоорондоо ойлголцох асуудал. А тэгэд болж өгвөл хөдөлмөрийн уян хатан нөхцөл үүсэх хэрэгтэй байна. Тэ мэ? Уян хатан нөхцөл. Жишээ нь одоо юу гэдэг юм заавал өглөө болго яриад ажил дээр яриад хурууны хэрэг хийж хүн ажилласан тооцогдохгүй нь шүү дээ. Хамгийн гол нь ажлаа хийх хэрэгтэй шүү. А тэрийг бол одоо хийж нүггүй юу гэдэг одоо тодорхойлох асуудал нь бидний хоорондын асуудал. А энэ хуулиараа жишээ нь бол бид нар шинээр ямар зохицуултуудыг нэмж оруулж ийм гээд гэрээсээ ажиллах асуудал. Зайнаас ажиллах асуудал. Буюу одоо нөө телевок гэдэг яриад байгаа шүү дээ. Зайнаас ажиллах асуудал, хагас цагаар ажиллах асуудал, цагаар ажиллах асуудал. Бидний бүгдийн нэлийн тусгаж өгч байгаа. А энэ дотор гол санаа нь бол чи зайнаас ажилласан гээд хагас цагаар ажилласан гээд ямар нэгэн байдлаар ялгарч болохгүй шүү. Ялгарч байхгүй шүү. Жишээ нь одоо бүгдийн 1-4 цаг хагас цагаар ажилладаг тийм ээ. Хөхөл хөхтөн байж байгаа би 4 цаг ажиллаа. Нөгөөх нь 8 цаг ажилладаг байхад өө чи хагас цагийн ажилтан чи бүтэн цагийн ажилтан гэдэг тэр хоёрын хооронд хөдөлмөрийн үр дүнгээс нь үл шалтгаалсан ажилласан цагаас нь үл шалтгаалсан ялгарч байж болохгүй л гэдэг санаа. Хуулинд бол ерөнхийдөө 83 бол сууж байгаа. Болохоор хоорондоо тохироод уян хатан нөхцөл бүрдүүл а дээр нь энэ манай хөдөлмөрийн харилцаан сүүлийн жилүүдэд одоо ялангуяа ажил олгогчдын толгойн өвчин болсон зүйл бол энэ нэг хүн сургадаг. Дүнгийн нэг юм сургаал ажилтаа задлагчаад явжэл нэг нь хаяа явчихдаг. Тэгэхээр энэ дээр нэг сургалтын зардлын асуудал орсон. Хорондоо гэрээ байгуулаад за би төгсөж чамаг одоо нарийн мэрэгчлээ сурлаа. Одоо диплом авахгүйлаач гэдэг юм уу эсвэл одоо юу гэдэг зардал мөнгө гаргаа сурлаа шүү дээ. Чи 40 жил тодорхой хугацаанд ажиллаж шүү гэдэг тохирох хэрэгтэй. А тэрийгэ биелүүлээгүй байх юм бол нөгөө ажилтан ажил олгогчтой сургалтын зардлаас нь буцаа төлөх хэрэгтэй. А хугацаанд ажилласан жилдээ ажиллаж тохирсон жилдээ ажиллах юм бол тэр зардал бол нөгөө ажил олгогчийн компани шингээд үлдчихэж шүү дээ. За нөгөө нэг бас нэг одоо ажил олгогчтой толгой зовоосан толгойн өвчин болсон асуудал бол энэ нөгөө ажил олгохтой өрсөлдөд бизнес хийгддэг. Тэ мэ? Өдөр нэрчэл өөр газар очиад яг адилхан бизнесийг явуулдаг. Эсвэл ажил олгогчийнхаа нөгөө мэдээ материал нууцыг өөр хүнд аваачаад өгчдөг. Эсвэл ажилласаа гарчаад өмнөх ажил олгогчийнхаа мэдээллийг ашиглаад одоо бизнесийг явуулдаг. Энэ бүгдийг зохицуулсан нэлийн хэдэн зарлтууд орсон. Тухайлбал үүд
үйлчлэх нөхцөл гэж бий болгож байна. Энэ бол жирийн ажилтан хүнд хамаагүй. Жирийн ажилтан. Энэ бол онцгой нөхцөл хөдөлмөрийн гэрээ буюу өнөөдрийн хөдөлмөрийн хуулиар нөх контрактор ажиллаж байгаа ажилтнууд буюу компани гүйцэтгэх удирдлагт ажиллаж байгаа хүмүүс. Жишээ нь одоо маркетинг юм захирч байдаг юм уу те. Эсвэл ерөнхий нэгтлэнч гэдэг хүмүүс компани гүйцэтгэх захирал. Тэр ажил олгогчийн өмчлөх эрхийн тодорхой хэсгийг одоо итгэлцэл дээр үндэслэж хэрэгжүүлж байгаа хүмүүс. Тэр хүний өмчийг захиран зарцуулж байгаа хүмүүс. Тэр хүний бизнесийн нууцыг хадгалж байгаа хүмүүс. Ажил хийд дуусныхаа дараа нэг жилийн хугацаанд яг адилхан өршөлдсөн бизнестэй ажиллахгүй шүү. Яг адилхан өршөлдсөн бизнес өөрөө эрхлэхгүй шүү. А гэхдээ тэр жилийнхээ нэг жилийнхээ хугацаанд тодорхой хэмжээний урамшуул авна. Мөнгө төлнө. Үндсэн цалингийнхын 50% та тэнцэх хэмжээний мөнгө өгнө. Өөрөөр бол хийхгүй шүү. Гэх мэтээр энэ зохицуултууд нэлээд орсон. А энэ дээр бас нэг ганцхан зүйл хэлчих. Энэ одоо Монголд одоо маш том асуудал болоод байгаа зүйл бол энэ хувь хүний мэдлийн асуудал. Нууцлын асуудал. Тэгэхээр энэ дээр бол тусдаа одоо 3 4 том залт авсан. Хүний нууц, хүний одоо хувь хүнтэй холбоотой мэдээллийг ямар зорилгоор цуглуулах, яаж хадгалах, яаж ашиглах юм. А буруу ашиглаад өөр хүнд зарлуулад одоо ажилтныхаа гэрийн хаяг, утас, имэйлийг одоо юу гэдэг нэг маркетинг компанид өгчдөг юм уу? Эсвэл нэг сонгуулаар нэг компани улс төрийн намд өгчдөг юм уу те? Иймэрхүү юм болох юм бол ийм хариуцлагатай шимтэр гэдэг юм бүгд зохицуулж өгсөн. Их мэтэн олон залтууд орсон. Ажлын байрны бэлгийн дарамттай холбоотой асуудал хөдөлмөрийн хөлн дээр яаж тусцсан байх вэ? Энэ шийдрүүд ингээ харахад яг одоо шилэл өмнө тантаа уулзах гэж ярьжсэн л даа. Яг энэ ажлын байрны бэлгийн дарамттай холбоотой асуудал шүүхтэр очиод явсаар байгаа хүчингийн эрг болдог те. Гэтэл энэ эрг үйлээр ингээ зохицуулах хэрэгтэй гэдэг те. Хөдөлмөрийн харилцаанаас үүдэж гарсан ажлын байрны бэлгийн дарамт гэдэг юу гэж тодорхойлсон бэ? Ямар байдлаар энэнийг зохицуулж орж ирсэн? Гол одоо бидний энэ хуулинд сулгаж өгсөн санаа бол тухайн хаач байна уу? Хувийнч байна уу? Одоо улсын секторч байна уу? Албанч байна уу? Албан босч байна уу? Төрийн бос байгууллагч байна уу? Тухайн ажлын байранд дарамт хүч эрхийлэл бэлгийн дарамт тас өөрчлөлт сэргийлсэн тэрийг одоо болохгүй шүү гэдгийг ойлгуулсан, сургасан, тайлбарлсан, тийм үйлдэл гаргасан хүмүүст хариуцлага тооцдог. Сахилгын шийтгэл, дотоод журам мурам тийм юм байх ёстой гэж одоо заавал хуулийн зааж өгч байгаа. Тэрийг бол одоо жишээ нь манай хөдөлмөрийн байцагт шалгаж явах ёстой. Жишээ нь танай ийгэл дээр одоо ирэл юу гэдэг нь за одоо танай сургалт хийсэн үү, явуулсан үү, энэ хариуцлага тооцсон уу, ажлаас нь халсан уу, сахилгын шийтгэл тооцсон уу. Тэгээ энэ бол ажил олгогч чи үүрэх шүү гэж тодорхойлж өгч байгаа. Өмнө нь чи нөгөө бэлгийн дарамт үзүүлсэн хүн л хариуцлага хүлээхтэй болчиход байна шүү дээ. Гэхдээ одоо бол ажил олгогч ийм орчин бүрдүүлэх ёстой. Тийм орчин бүрдүүлээд тайлбарлаад өөрт чинь ойлголоод байхад бэлгийн дарамт үлдээх байх юм бол эрүүгийн болон зөрчлийн хуулиар шийтгэлтэй. За яг юуг бэлгийн дарамт гэж тооцох юм бэ гэхээр энэ олон улсын хөдөлмөрийн байгууллагаас 2018 онд дэлхийн 118 орнд том судалгаа хийгээд Монгол ч гэсэн олсон. Том судалгаа хийгээд конвенц судалсан. Манайх нэгдэж ороогүй байгаа. Гэхдээ тэр конвенцийн ерөнхий санаа нь бол ажлын байр дээр. Гэхдээ ажлын байр гэдэг нь яг одоо энэ зөвхөн ингээд офис гэсэн үг биш. Хөдөлмөрийн эрхлэх явц та. Жишээ нь одоо томилтоор явж байгаа ч юм уу. Тэр байтугай хамт олноороо салхинд гарлаа гэж бодлоо шүү дээ. Гэтэл тэн дээр нь одоо удирдах халбан тушаалт нь хүнээ дарамтлах юм бол бас ажлын байр гэж үзнэ. Гол дарамтлах нөгөө хуулийн тодорхойлт нь юу байх юм бэ гэхээр бэлгийн одоо ямар нэгэн байдлаар харилцаанд орох хүслээ илэрхийлээд нөгөөдг нь хүлээж аваагүй төлөө ямар нэгэн байдлаар одоо хайлгах, сүрдүүлэх, цалин хөлс бууруулах, ажлаас нь халах, эсвэл юм амлах одоо чамаа шагн урамшуулна гэм энэ бол одоо бэлгийн дарамт юм аа. Бид тодорхойлч нэлээд дэлгэрэнгүй тийм одоо 7-8 мөр тодорхойлт байгаа. За энэ засгийн газарт бид нар бол ямар чиг үүрэг өгсөн бэ гэхэл энэ хуулийн ажлын байрны бэлгийн дарамт гэсэн тодорхойлтыг эргэн хуулинд одоо намар оруулж ирээ. Одоо засгийн газар эргэн хуулийн зарим нэгэн өөрчлөлтүүд бэлдэж байгаа. Зөрчлийн хуулинд оруулж ирээ. За. Өмнө нь бол ямар хүндрэл үүссэн бэ гэхэл нөгөө гендер ихтгэж байдлыг хангах тухай хуулийн бэлгийн дарамтын тодорхойлолт эрүүгийн хуулийн бэлгийн дарамтын тодорхойлт хоёр хооронд нэгдүгээр жоохон зөрүүд. Тэгээ яг энэгээр нь одоо эрүүгийн хуулиар нь хариуцлага хүлээлгэх гэхлээр нөгөөх нь тэр чин дарамт үзүүлнэ гэдэг чинь заавал бэлгийн харьцаанд орсон гэсэн үг биш шүү дээ.
орцсон болов эргүү хуулиар хариуцлага үүсгэх гэдэг. А орж амжаагүй зүгээр дарамтлаа дахт нөгөөд нь эргүү хариуцлага болчиход байгаа байхгүй. Тэгэхээр одоо ч энэ дээр ерөөсгүй хариуцлага хүлээн шүү. Тэгээд нөхцөл байдлыг нь хараад эрүү байх юм уу зөрчлийн хуулиар шийдэх юм уу гэдэг нь ялгуур цалгаж оруулж ирээ. А ерөнхий санаа нь бол энэ шүү гэдэг. Хөдөлмөрийн хуулиараа батлаад өгч. За одоо өршөөлийн хууль руу орё гэж бодож байна. Танд хөдөлмөрийн хуультай холбоотой өөр хэлэх зүйл нэмж хэлэх юм байна уу? Нэмж хэлэх зүйл алга зүгээр хууль батлагдаад хүчин төгөлдөр болох хугацаанд бидний сурчлагаа хийн. Хамгийн гол нь иргэд хөдөлмөр эрхэлж байгаа Монгол улс чинь өнөөдөр нэг 1.2 сая хүн хөдөлмөр эрхэлж байгаа шүү дээ. Оюутнууд ч гэсэн унших хэрэгтэй. Хөдөлмөр эрхлэгийг сурж байгаа хүмүүс ч гэсэн унших хэрэгтэй. Уншаад ирэх баримжаа авчих хэрэгтэй байна. Гол санаа бол баримжаа авах хэрэгтэй. Өнөөдөр өршөөлийн хууль хэлэх хурал дээр орж ирж байна. За Ардын улс орны 100 жил гээд өршөөлийн хууль гарна гэсэн хүлээлт ер нь маш удаан байсан. Хэнийг өршөөх вэ? Хэнийг өршөөхгүй вэ гэдэг дээр хаалттай хэлэлцэж байгаа учраас мэдээлэл их биш байна л та. Хууль зүйн сайдын танилцуулгаас хэтрэхгүй байна. Энийг хаалттай хэлэх гэсэн байнамаа. Яг л энэ нөгөө та санал гаргасан. Нэгдүгээрт энэ чинь маш олон хүний амьдрал эрхчлөлийн асуудал тийм ээ. Хоёрдугаарт нөгөө шийдвэр гаргахын тулд гишүүд чинь чөлөөтэй асууж чөлөөтэй маргалдах гэсэн юм байна. Эхлээд нөгөө яг хувь хүнтэй холбоотой асуудал ярьж байгаа учраас айгу золонтой асуудал байна. Яг тэр хүн гэдэг нь одоо шинэ бид нар мэдэхгүй шүү дээ тийм ээ. Гэтэл яг тийм гэн тэр үлдсэн хүмүүсийн тухай асуудал ярьж байхад тэр хүмүүс бол энийг хүлээж содон хүлээж авдаг. Тэгэхэд их буруу горилгоо төрүүлчдэг. Эсвэл их буруу одоо хүлээлт бий болгочдөг. Тэгэхээр энэ хаалттай хэлцэгтэн байгаа. Өмнө ч гэсэн бүгдээ хаалттай хэлцэж байсан юм. Тэгээд энэ хуулиар бол засгийн газар нэгэн тийм хумсан төсөл оруулж ирж байгаа. Хумсан бид нар бол сайн банк хорон дээр ярьж байна. Би бол нэг арай жоохон төлөвлөж яасан юм бэ. Төлнө гэдэг нь одоо гинтэр гис хүн болгоно гэж төлөвлөж явуулчихна гэсэн үг шүү дээ. Өмнөх жилүүдийн өршөөлийн хувьтай дүүцүүлэл яасан юм бэ гэсэн саналтай байна. Одоо жишээлбэл тий нийт одоо хоригдж байгаа хүмүүс 16% суллахаар байна гэж хууль зүйн сайд танилцуулга дээр хэлжсэн. Хүрээг төлөвлөж яаж төлөх вэ? Өнөөдөр нэг юм мэдээлэл явуул. Одоо жишээ нь билгийн дур хүслээ ёс тусаар хангасан хүний ялыг хасч тооцоор өршөөлийн хуулинд яах байгаа юу? Байхгүй. А Нямбатар сайд танилцуулга хийхдээ яг таны саяхан хэлсэн зүйл дээр нь нэмээд одоо жишээ нь юу гэдэг юм бие өмлөх үйл ажиллагааг зохион байгуулсан хүмүүс ч гэдэг юм. Эсвэл хүн удалдаалсан хүн аймаглах гэх мэтэргээ зохион байгуулсан. Эдгээрт бол ямар нэгэн өршөөл байхгүй шүү гэж танилцуулга уншихгүй. Тэрийг хүмүүс нөгөө дутуу сонсоод тийм байгаан байна гэдэг ойлгочиход байгаа шүү. Магадгүй. Тийм бол байхгүй. Тэрийг бол өршөөхгүй. Тэр ойлгомжтой. А гол өршөх зүйлүүд маань бол энэ за анх удаа хөнгөн хүндэртэл за болгоомжгүй хохирлоо барагдуулсан тийм ээ. Ийм хүмүүст өршөөл хамрагдах гэсэн юм. Өршөөлийн хувьд ч үүсдэг. А олон удаагийн давтан гэмтэр хийсэн. Эсвэл одоо хитгийгэр гэмтэр хийсэн. Эсвэл зохион байгуулалттай гэмтэр хийсэн. Өөрөлдөл гарч ирээд тэр гэмт зэргийг дахин үйлдэх эрсдэлтэй хүмүүст бол энэ хууль үйлчлэх гэсэн. Сайтай хэлж байгаагаар одоо ч яагаад ингэж хүрийг хүмцэн байна гэдэг аа тийм. Хит төгөн өршөөл үзүүлэх гэдэг юма л гэдэг. А энийг тэлий гэдэг. Жишээлбэл та байна бас Ганбатагш үнч байна гэдэг санал одоо хэлжсэн л да. Тэр ингэж энийг ингэж тэлчих гэхээр жишээлбэл фатвас өгсөн юм бид нар баригдаж байгаа юм аа. Одоо жишээлбэл фатвасын зөрөмжийг даа гэхээр хулгай дээр минь гэмтрийг өршөөж болохгүй болчиход байна. Гэтэл манад ял авсан хүмүүс харахад дандаа ихэнх нь энэ төрлийн гэмтрийг үлдээд ял эдэлж байгаа хүмүүс байгаа даа. Гэхдээ фатт бол одоо юу гэдгийг ахын хулгай хийсэн хүмүүсийг өршөөж болохгүй шүү гэж зөвлөмж өгөөгүй шүү дээ. Фатт бол ямар зөвлөмж өгөөд байгаа вэ гэхээр та нар терроризмыг алан хэдх үйл ажиллагааг санхүүжүүлсэн. Тийм үү? Эсвэл цөмийн дэвсгийг дэлгэрүүлэх асуудлыг санхүүжүүлсэн. Эсвэл мөнгө угаах гэмтэргийг зохион байгуулсан. Тэрэнд оролцсон хүмүүст өршөөл үзүүлж болохгүй шүү гэдэг л зөвлөмж өгж байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм гэмтрийг хийсэн хүмүүс бид нар өмнөх хуулиудаараа ч өршөөл үзүүлж байгаагүй, одоогийн хуулиар ч үзүүлэхгүй. За дээр нь нөгөө эргэн хуулийн 29-р бүлэг үе хүн төрөлхтний эсрэг гэмтэр гэх мэтийн одоо ийм ноцтой гэмтэргүүд шүү дээ. Эх орны эсрэг гэмтэр, эх орноос оруулсан ч гэдэг юм уу, тагнуул хийсэн ч гэдэг. Бид нар бол хамрагдахгүй шүү дээ.
олон бол нөгөө ахын шинж чанартай гинтэргүүдийг л бид нар ярьж байгаа байхгүй. Танихаар хүрээг нь яаж хэлэх гэж одоо жишээлбэл нөгөө өмнөх айнуудаараа бид нар өршөөлөйл гаргаж ирсэн тэр жишгээд байгаа гэж байна. Нэгдүгээр жишгээд авах хэрэгтэй байх яг бол хүмүүс чинь нөгөө тийм хүлээлттэй байж байгаа шүү дээ. Хоёрдугаарт энэ санаа нэм юм байна. Энэ төрөөс өршөөл үзүүлэхдээ бид нар чинь нөгөө гинтэрэг нь өршөөгөө байхгүй юу? Хүмүүс өршөж байгаа байхгүй юу? Тэгэхээр хүмүүс нь онцлогийг харгалцах гэсэн юм байна. Жишээ нь одоо нас үдрийг нь харгалцах өмнөх өршөөлөлтөд хойлоодаар бол 55 нас хүрсэн эмэгтэй, 60 нас хүрсэн эрэгтэй, эсвэл өвчтэй, суур өвчтэй, архаг өвчтэй, тийм ээ хүнд өвчтэй, эсвэл өрх толгойсон эцэгчүүд юм, өрх толгойсон эмэгтэйч байдаг юм уу те, эсвэл жирэмсэн. Шинэ одоо сая миний ойлгож байгаа надад байгаа мэдээлэлээр бол шинэ 57 өрх толгойсон эмэгтэй хоригдж байгаа байхгүй юу? Тийм ээ. За эсвэл одоо ямар жишээ байж болохгүй бол нөгөө тэр тухайн хүнийхэн донцлогийг харгалзах хэрэгтэй. Гинтэргийн харахаас илүү. Гинтэргийн мэдээж харгалзах. Жишээ нь гинтэргийн ингээд заглаж штэ. А тэрэн дотроо ийм одоо төрлийн гинтэр үлдчихэд ийм одоо хувь хүний онцлог шинжтэй тохиолдлууд байх юм бол тэрийг бид нар тусгайлан харж үзэж хэрэгтэй таахгүй. Жишээ нь одоо юу гэдгийг олон удаагийн залингийн гинтэр зохион байгуулсан 55-аас дээш насны эмэгтэй байх юм бол энэ хамрагч болохгүй. Тийм ээ. Айтал 55 нас хүрсэн залингийн гинтэрэг зохион байгуулаагүй залингийн гинтэрэгт нэг удаа оролцсон хүн байх юм бол жишээ нь миний бодлоор бол чөлөөлж болж байгаа байхгүй юу? Аа зөв. За энэ өршөөлийн хуулийг ингээд нэг баталчихлаэр араас нь одоо юу гэдэг хоригдлууд гарч ирэхээр нийгэмд эргээд гинтэрэг өсдөг гэсэн нэг юм ойлголт байгаа. Энийг судалгаагаар батлагдсан юм байдаг уу? Тийм. Судалж үзээг үү? Наасаа гэж чинь олон хүмүүс байгаа юм чинь 91 оноос хойш 6 дахь нь баггүй. А тэрнээс өмнө чинь бүгдэд Монгол Ард Улсын хууль тогтоомжоор хүчнэл өршөөлийн хууль үзүүлж байлаа шүү дээ. Тэгэхээр судалгаа бол өршөөлийн хууль гарсны дараа гинт зэрэг огцон өсдөг тийм тохиолдол байхгүй. Бүх төрлийн одоо судалгаагаар би өөрөө 2006 онд жишээ нь хуулийн дангийн хорооны дараа багтаа тулгуур төр байгуулагдсны 800 жилийн агаар өршөөлийн хууль баталгаа ажлын хэсгийн ахлахчаар ажиллаж ирсэн байхгүй юу? Өршөөл байдлыг ажиллах зохион байгуулж. Тэгэхэд дараа нь бид нар судлаад үзэхэд гинтэрэг нэмэгдээгүй. 15-ныхоос нэмэгдээгүй. Нэмэгддэггүй. Тэр үед хэдэн хүнийг 2006 оны хуулиар одоо би тоогийн сан санахгүй байна. Тэгэхдээ ерөнхий баримжаагаар бол тэр үед 2006 оны үед бол 6700 чөлөө 6800 хоригдлттай байсан байхгүй манайх. Тэгэхэд нийт хоригдлуудын нэг баг 50% шахуу ямар нэгэн байдлаар өршөөлийн хуулинд хамрагдж ирсэн. Нүлийн хэсэг нь ч сулгаж ирсэн. А нүлийн хэсгийн хань хугацаа нь хасагдсан. Тэгэхээр өнөөдөр заалт хийх гэж байгаа юм биш шүү дээ. Нөхцөл байдал өөрөө амьдрал өөрөө. Гэхдээ ерөнхийн нэг сая миний хэлж байгаа тэр хүнээ харах. Тэр гинтэргийн шин чанарыг харгалзах. Тэгэхээр дахиж ингийн тэрэг үлдэх нөхцөл болцоо гарах нь ялангуяа одоо болгоомж өгөө анхудаа тийм ээ ийм хэрэгүүдийг бол алхаар л жоохон тэлмэр байгаа. Гэхдээ энэ нэг нууц хилцүүлэг учраас би бол дэлгэрэнгүй ярьж чадахгүй байх. Би зөвхөн хувь хүнийхээ хувьд л санаа хэлж штэ. Их хурл шийднэ. Ардын хөсөлийн 50 жилээр маш олон хүн суллагдчихсан гэдэг. Бараг шоронд хүн үлдсэн гүрч гэж яриагаад байна. Тэрийг бол би мэдэхгүй. Ер нь бол тийм байсан биш магадгүй судалж үзэх ёстой юм байна. За цаг зав гаргасан танд баярлалаа. Ярилцлагын маань цагийн түрээд дуусчихна. За үзэгчдээ манай студиуд энэ өрөө улсын хурлын гишүүн мөнх оргил ажилласан. Хамт олон танд баярлалаа. Хэрэв үлдсэн хөтөлбөр цахим цагаар зүгэлжилж байна.